Нарт брендийн албан ёсны дистрибьютор Kitchen World. Сайн байна уу? Зэргийн гэр бүл байна. Аз жаргалын гэр бүл байна. Сайн байна уу? Шахлан өссөн гэр бүл байна. За, гэрээ эзэгтэй болоод гэртээ яг л энэ гал тогооны хэрэгслийг авна даа гэж бодож байсан уу? Тэрийг авч чадсан уу гэнэ. Миний хувьд бол бүр аймар тийм нөгөө мөрөөдөөд яадаг гал тогооны юу байдгүй те. Яг харж байгаа л эрүүл мэндэд аль юутай яг хэрэгцээтэй юмнуудыг харж байгаа л за энэ арай эрүүл мэндэд зүгээр юм байна. Арай нөгөө хүүхдийн ходоод гэж талаас нь бодож авдаг. Хамгийн анх ингээд нөгөө бид нар чинь гурван учраас нэг тийм аймар их нүсэр юм ерөөсөө авахгүй гэж бодож байсан. Тэгээ ингээд дөрвөн ийм хүний яг юм ком жижигхэн юм хөөрхөн аягатай тийм гал тогооны хэрэгсэл авна гэдэг тэрийг аваад гарч ирсэн. Аа, яг Зориугийн маань нөгөө яг сонгосон тэр ком нь болохоор өнгө нь яг миний яг дуртай өнгө байсан нэг Tiffany тийм цэнхэр, би яг тийм өнгөнд аягүй дуртай байхгүй өөрөө, тэрийг яг Зоригоо яг мэдсэн юм шиг тийм өнгийг сонгоцсон байсан. А манай нөхөр нөгөө саяхан нөгөө юуг авсан мэт лээ? Ширмэн хайруулын тавгаа. Миний ч ярьж чад. Би ч бас тэгээ нэг бас гал тогооны юм бас хай цуглуулна. Нэг хийгээд байхгүй. Тэгэл яг цуглуулаад тэгэл за нэг лож юм авна даа гэж бодож ирсэн, нэг саяхан авсан. Тэгээ нэг тан дээр авна даа гэж хүлээж байсан. Тэгэл бас нэлээд хэдэн жилийн өмнө тэр нэг авсан. Тэгээ миний юмнууд ч тэгэл болоод яваад. Чи бол илүү ярилах байсан. Ер нь бол яг өөрийнхөө хүссэн юм авч чадсан шүү. Одоо гэртээ авахыг хүсэж байгаа зүйлс гэх юм бол манай том охин чинь гуравтай, бага нь хоёртой. Тийм бид дөрөвтний яралтай аяга тавг угаачих шаардлага байгаа. Тэгэхээр бид дөрвийн аяга таваг бол дийлэхээ больсон. Тэгээ нөгөө хэр их аяга тавг тэр чинь нэгээрээ заваарлаад байх юм. Тэгээ яг хүний нэгээр нэгэн заваан байна. Хүн болгон дөрөв тав байх юм бол дөрөв тав болохоор заваан байгаа. Тэгэхээр яг аяга тавг угаагч авна гэсэн аягүй тийм зорилготой байгаа. Би нэрээ юугаа яасан штэ, аяга таваг угаагч машин. Тэр надад аймар гоё байсан. Яг нэг эмэгтэй хүн аяга таваг хоол ундныхаа юм яадаг болохоор автомат машинтай болоход гоё байсан. Хоёр хүүхэдтэй болохоор чи тэгэл аяга тавгийг бол бас аймар завааруулна штэ тэгэл. Kitchen World компани зүгээс Q10 видео контентэнд оролцсон та бүхэндээ маш их баярлалаа. Манай гэр бүл Kitchen World брендийн оруулж ирдэг Luminarc брендийн 6 хүний 45 ширхэгтэй аяга тавагны комыг бэлгэнд өгч байна. Та бүхэндээ маш их баярлалаа. Баярлалаа.